байгаа асуудлууд энэ эрчим хүчний асуудал та. Цаашдаа бид нар энэ эрчим хүчний дутагдлаасаа гарах эрчим хүчээ нөх зайлшгүй шаардлагатай. Алийн болго одоо бид нар гадаадаас эрчим хүч одоо импортоор авах уу? Тийм учраас энэ аж ахуйн нэгж орлого албан төрийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дэмжиж байгаа. Тэгээд асуух нэг зүйл байж гэнэ. Энэ сэргээх эрчим хүчний тухай хуулинд өөрчлөлт оруулах юм уу? Цаашдаа энэ сэргээх эрчим хүч одоо юу гэдгийг баригдах юм уу энэ Монгол улсад? Ер нь бид нар нэг энэ эрчим хүчний яам тодорхой бодлоготой болмоор байна. Ер нь дэлхийн нийтрээл одоо сэргээх эрчим хүчийг нар салхийг л одоо барьж эхлэдэг юм шүү дээ. Гадаад дотоодын хөрөнгө оруулалтад ерөөсөө сэргээх эрчим хүчийг одоо юу гэдгийг Монгол улсад барья гэдэг аж ахуйн нэгж байгууллагын тоо жилээс жилд нэмэгдэж байна. Харамсалтай нь одоо юу гэдгийг бид нар одоо сэргээх эрчим хүчийг дэмждэг үү? Сэргээх эрчим хүчний үн тариф үнэтэй байна гэдэг байдлаар гадаадын хөрөнгө оруулалтыг зогсоосон. Тийм учраас энэ сэргээх эрчим хүчний тухай хуулиндаа өөрчлөлт оруулад сэргээх эрчим хүчнийхээ үн тарифыг жоохон буулгаад ингээд гадны хөрөнгө оруулалтыг оруулах юм уу, оруулахгүй юм гэдэг дээр бас нэг тодорхой хариулт хэлж өгөөч. Монгол улс ер нь сэргээх эрчим хүчээр тодорхой хэмжээний бодлоготой байх хэрэгтэй шүү. Энэ гадны хөрөнгө оруулагчтай уулзаад явж хад Монголын одоо төрөлх хааны байгууллагын хүмүүс юу ярьдаг вэхээр ерөөсөө сэргээх эрчим хүч бол Монгол улсыг алдагдлалд оруулж байна. Цаашдаа бид нар энийг дэмжихгүй гэдэг байдлаар л одоо хандж ирсэн юм бэл. Тэг яахаараа бид нар энэ дэлхийн нийтрээ сэргээх эрчим хүчийг одоо барьж байгуулж хахад яахаараа бид нар энийг дэмжихгүй гэдэг вэ? Тийм учраас сэргээх эрчим хүчний тухай хуулинд өөрчлөлт оруулад үнийг буулгаад ингээд энэ ажлуудыг одоо эхлүүлвэл яасэ? Одоо дэлхийд дээр барьж байгаа одоо Монгол улс руу орж ирээ барий гэсэн сэргээх эрчим хүчүүд бол эрчим хүчний үнээр одоо сэргээх эрчим хүч одоо барихад бэлэн байна гэдэг юм асуудлууд ярьж штэ. Тэг бид нар бодлого тодорхой болох хэрэгтэй байна. Сэргээх эрчим хүчний тухай хуулиа бид нар одоо өөрчлөх хэрэгтэй байна. Ингэж ийж бид энэ дутагдж байгаа эрчим хүчний их усрыгдгийг нөхнө. Тэр хүрэн нүрсний эдийн засгийн хөгжилтөнд оруулах асуудал бол бас хүнд болчлоо штэ. Ялангуяа энэ урд төрш маань одоо юу гэдгийг энэ хүрэн нүрсд оруулах хөрөнгө оруулалтад зогсоосонтой холбогдуулаад энэ хүрэн нүрсийг эдийн засгийн хөгжилтөнд оруулах цахилгаан станц барих энэ асуудал ч юм бол одоо зогсчлоо штэ. Тийм учраас цаашдаа бид нар энэ сэргээх эрчим хүчин дээр л одоо юу гэдгийг хөрөнгө оруулалтыг татаж авах ийм одоо болцоо боломж байна. Та хэд маань ямар бодлого барьж байгаа юм? Сэргээх хөрчмийн тухай хуулиа яаж өөрчлөх гэж байгаа, хэзээ өөрчлөх гэж байгаа гэдэгт бас тодорхой бас хариулт хэлж өгөөч. За баярлалаа. За ингээд төвшин гишүүний асуулт нь тэг хариулах аа. За чойжсрын сайд хариулъя. За ингээд төвшин гишүүний асуултанд хариулъя. Сэргээх хөрчмийн тухай хуульд өөрчлөлт орсон байгаа. Анх 2007 онд батлагдсан юм байна лээ. 2019 оны өөрчлөлтөөр бол одоо тендер зарлаад аль хэмд өнөгсөн одоо оролцогчийг шалгаруулах ийм зохицуулалт. Гэтэл хүндрэл бол одоо төвийн эрчим хүчний системд толуугдсан 6 нар 3 салхины станц байна. 9 зэрэгт эрчим хүч ажиллаж байгаа. Дээр нь өнгөрсөн хугацаанд 38 тусгай зөвшөөрөл аж ахуй нэгжүүд өгсөн байсан. Одоо яг 35 байгаа нь бол энэ 38-аас 11 тусгай зөвшөөрөл байгаа. А энэ сэргээх эрчим хүч нэ ялангуяа нар салхины эрчим хүчийг дэмжихэд төвийн эрчим хүчний систем дээр хоёр хүндрэл байгаа. Эхнийх нь бол техникийн хүндрэл. Одоо нар орох юм уу? Эсвэл салхи зогссон тохиолдолд тэр хэмжээний чадлыг нөөлт чадахгүй байгаа учраас техникийн үүдэх хүндрэлтэй байгаа. Хоёрдугаар та мэдж байгаа. Энэ эдгээр 20 аж ахуй нэгж холбогдсон байгаа юм. Холбогдох гэж байгаа 11 аж ахуй нэгжүүдийн сэргээх эрчим хүчний үнэ асар өндөр байгаа. Нарных бол 15-аас 19 центр, салхиных бол 9.4-аас 9.5 центр үнэтэй байгаа. Энэ үнээр төвийн эрчим хүчний систем одоо худалдаа авахд санхүүгийн хүндрэлтэй болцсон байгаа учраас нэг ийм хүндрэлтэй асуудлууд бий болж байгаа. За энэ одоо байгаа холбогдсон байгаа 9 сэргээх эрчим хүчийг зохицуулахад бид нэр Орсын улбааны улсаас зохицуулах хийж ирсэн. Одоо Орсын улбааны улсаас өнгөрсөн жил бол энэ 220 гэл болтын хос шугам байгаа. Энэ шугамаар авах чадлын дээд хэсгэрт тулсан учраас одоо нэмэлт хүндрэл гарч байгаа иймэрхүү байдалтай байгаа. Усан цахилгаан станцууд ашиглалтанд орсон тохиолдолд бол бид нар салхины сэргээх эрчим хүчүүдийг нэмэх одоо нэмж холбох болцоо үүснэ. Тэр болтол бол одоохондоо болцоогүй байгаа учраас дэлхийн нийтийн хандлагатаа бас яг энэ цаг үед бол хөл нийлүүлж чадахгүй байгаа нь үнэн. Тэгэхээр энэ тохируулгын энэ чадал захиалгынхаа асуудлыг шийдсэний дараа одоо хямдхан сэргээх эрчим хүчүүдийг холбоох бодлогыг бол барьнаа.
хариулж дуслаа. Тодруулах уу? За. Инх төвшин гишүүн тодруулж сая. За тэгээд сэргээхт хэрчим хүчний зөвшөөрөл аваад барихгүй байгаа аж ахуйн нэгж байгууллагыг одоо бол дахиж нэгтэлж үүсэх хэрэгтэй. Тэгээд одоо шинээр барих гэсэн санал хүсэлт өгж байгаа энэ аж ахуйн нэгж байгууллагыг бас нэгтэлж үзээд сэргээхт хэрчим хүчний зөвшөөрлөө бас яаралтай олгоод ивэл яас юм бэ? Одоо гадны дотны хөрөнгө оруулагч нар ерөөсөө уулзж байгаа нь ерөөсөө л салхин парк нарны станц барих гэдэг ийм асуудал тавьж яваад байна шүү дээ. Харин эсэргээрээ олон жил одоо юу гэдэг нь зөвшөөрөл авсан аж ахуйн нэгж байгууллагууд манд барихгүй байгаа бол тэрнийг цуцлаад ашинээр барий шигнээр одоо техник эдийн засгийн үнэлгээгээ хийдсэн хөрөнгө оруулалт нь бэлэн болцсон энэ гадны дотны хөрөнгө оруулагчдыг татаж оруулж ирж яаралтай зөвшөөрлийг олох одоо хэрэгтэй байна. Тэгэхгүй урд нь одоо юу гэдэг нь төчнээ аж ахуйн нэгж байгууллага одоо сэрэт хэрчмэчээ зөвшөөрөл авсан барихгүй байна. Тийм учраас дараагийнх нь одоо олох болцоо боломж байхгүй гэдэг ийм байдлаар одоо бити хандж яваарэ. Ер нь одоо судалж үзээд барих болцоо боломжтой. За, ихтэй шин гүшүүн санал хэлчлээ тийм ээ. Хариутай хамаа. За, цэндийн сандаг очроо.